5 хантай залгаа 2 гэр шатаж 2 том хүн 3 хүүхэд нас оржээ. Ундаг дугуй хулгайлж худалдан борлуулдаг этгээдийг баривчлалаа. Ойн хөнөөлж шавж устгах ажил эхэллээ. Нөөцийн махны өргөтгсөн худалдаа дуусахад 1 хоног дутуу байна. Нийслэлийн 5 дүүрэгт цэцгийн мандал байгуулна. Буриадад байгаль нуурын эрэгт амар нэртэй соёлын ордон сүндэрлэнэ. Ice Club-ийн цөөн хормын мэдээ эхэлж байна. Таван хантай залгаа 2 гэр шатаж 2 том хүн 3 хүүхэд нас оржээ. Тодорхойлбол энэ сарын 5-ны 01 цаг 36 минутад Баянзүрх дүүргийн 34-р хороонд гэр шатаж байна гэсэн дуудлага онцгой байдлын албанд иржээ. Дуудлагын дагуу дүүргийн онцгой байдлын хилцийн 63-р ангийн алба хаагчид очиж ажилласан бөгөөд галд 2 том хүн 3 хүүхэд өртөж нас орсон байсныг дүүргийн цагдаагийн 3-р хилтэст хүлээлгэж өгчээ. Улсын хэмжээнд он гарсаар 2342 объектын буюу ахуйн гал төмөр гарч онцгой байдлын алба хаагчид 5 том хүн 4 хүүхдийн амнасыг аварсан байна. Мөн утаачлалтын бүсээс 1137 хүнийг гаргажээ. Харин гал төмрийн улмаас 15 том хүн 12 хүүхэд амнасаа алдаад байна. Ундаг дугуй хулгайлж худалдан борлуулдаг этгээдийг баривчлалаа. Тодорхойлбол Сүхбаатар Баянзүрх хан уул зэрэг дүүрэгдэх нийтийн орон сууцнаас ундаг дугуй хулгайлж худалдан борлуулдаг байсан 28 настай эрэгтэйг Сүхбаатар дүүргийн цагдаагийн газрын 1-р хилцийн алба хаагчид олж тогтоон шалгалтын ажиллагааг явуулж байна. Тус этгээд нь урьдчилсан байдлаар 2025 оны 4-р сараас хойш нийт 11 удаагийн үйлдэлээр бусдын эд зүйлсийг хулгайлж цахим орчинд зар түгээн худалдаж байсан нь тогтогджээ. Ойн хөнөөлж шавж устгах ажил эхэллээ. Уг ажлыг горих тэрэлж болон богдхан уулаас эхлүүлж байна. Тодорхойлбол улсын төсвийн хөрөнгөөр нийтдээ 228 мянган га талбайг цэвэрлэхээс богдхан уулын дархан цаст газрын 3 мянган га талбай бүхий ойн сан, горих тэрэлж байгалийн цогцлборт газрын 2 мянган га талбай бүхий ойн санг тус цэвэрлэх юм а. Түүнчлэн тус ажлыг агарын хөлгөөр үүргийн шүршигч багж, дрон ашиглан микробиологийн аргыг ашиглан гүйцэтгэнэ. Гүйцэтгэгчээр Grand Forest ойн мэргэжлийн байгууллага, агарын хөлгийн үйлчлэгээ үзүүлэгч Томас Эйр, микробиологийн бэлтгэл үйлдвэрлэгч Шим компаниуд ажиллаж байна гэж засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг ойн газраас мэдээллээ. Нөөцийн махны өргөтгсөн худалдаа өндөрлөхөд 1 хоног дутуу байна. Тодорхойлбол нийслэлийн 9 дүүргийн 446 хүнсний дэлгүүр 40 байршилд нөөцийн махыг хямдралтай үнээр худалдан борлуулж байна. 13,800-аар зарж ирсэн үхрийн махыг одоо өргөтгсөн худалдаагаар бол 13,000 төгрөг. За жижиглэнгээр буюу дэлгүүрүүдээр 13,300 төгрөгөөр худалдаалж байна. За 11,800 төгрөгөөр худалдаалж байсан хоньны махыг аж ахуйн нэгжүүдтэй хэлцээр хийж буулгасны хүрээнд бол 10,000 төгрөг болж өргөтгсөн худалдаагаар буулгаж байна. За дэлгүүрүүдээр буюу жижиглэнгээр 1300 төгрөгөөр худалдаалж байна. Засгийн газрын тогтоолоор баталсан стратегийн хүнсний удирдлын нөөц бүрдүүлэх зарцуулах журмын хүрээнд нийслэлийн иргэдийн хэрэгцээнд зориулж 8700 орчим тонн нөөцийн мах бэлтгэсэн. Өнөөдрийн байдлаар 75 тонн үхрийн мах, 69 тонн хоньны мах, нийт 144 тонн мах худалдан борлуулад байна. Өргөтгсөн худалдаа өнгөрөгч 5 дугаар сарын 31-ээс эхэлсэн бөгөөд энэ сарын 6-ныг дуустал үргэлжлэх юм а. Нийслэлийн 5 дүүргийн 20 байршилд үндэсний хэв шинжээг агуулсан 3 хэмжээст цэцэгт байгууламж хийж байна. Тодорхойлбол хангал дүүрэгт мазаалай, хар сүлт, хулан, бүхэн, цох, мөнгөн мод зэргийг урлагвал, сонгон хайрхан дүүрэгт тахь, Баянголд, Үхэр тэрэг, Сүхбаатарт хавтгай, Эрхийн мэргэн, Ирвэхэ, Бадам лянхаа, Баянзүрхэд ойнс хун, луу, ус дэлхий, цагаан уул цэцэг, ягаан цэн цэцэг сэдвүүдтэй цэцэгт хийцэлийг олон улсын жишгт нийцүүлэн байгуулж байна. Нийтдээ 15 зүйлийн 321 мянган цэцэг суулгахаар төлөвлөснөөс мандарва, хун, хилэн зэрэг цэцгүүдийг сонгожээ.
Буриатад байгаль нуурын иргэдээр амар нэртэй соёлын цогцлбор буюу ордон сүндэрлэх гэж байна. Тус цогцлборын бүрэлдэхүүнд шинжлэх ухааны музей, судалгааны төв, хүрээлэн боорчны загварчлалын цэцэрлэгт хүрээлэн, зураачдын ордон, оюун санааны хөгжлийн төв болон цай, кофе, зоогийн газар, амрагчдын тухлах буудал, хэвлэлийн хурал хийх танхим зэрэг өргөн цар хүрээ бүхий дэд бүтцтэй байх юм а. Үүн дундаас соёлын урлагийн хэсгийг нэрт зураач уран баримлж Даши Намдаковын төслөөр барих юм а. Сонирхуулахад амар хэмээх нэрийг амар амгалан тэнцвэртэй байдлыг бэлэгдэж, буриадын уламжлалт амар мэнд хэмээх мэндчилгээнээс авсан байна. Ice Global-ийн цөөн хормын мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье.